сайхан хаана нөхрийн оюутан залуустай бүхий босор үдэш долоо маскрад шоу болсон хүлээ авалт бүр зэмэрч мартагдаж би сайхан нэг жишээ хамтсан үйлсийг өгч байна. Энэ үдэш татаа бичу нөлөө бүрчний үр самтлаг дэлгэр цавд шигтлээ нар хүлцэн ирнэ. Үдэшлэг 2013 оны 12 сарын 16 цагаас Geeks Night Club-д болно. Харилцах утасны дугаар 99721 40 99 67 92 55. Ерөнхий зохион байгуулагч Өвөрхангай аймгийн оюутны холбоо хөгжлийн төлөөх оюутны төв төрийн